хур бороо орсон ч гэдэг хотор сийдсэн ч товсон цагтаа уулзсан шүү гэсэн тэр виртуутын бүтэн тангарахтай. Тийм юу байхгүй. Тэгэхээр одоо ямар ч үйлрэл яаж бороо орсон, ямар ч дайны нөхцөл байсан те ингээд уулзъя гэсэн газар заавал очих хэрэгтэй. Тийм л юу тоолоо. Одоо спорт л хөгжсөн л анх үлээ тийм мэдээ дамжуулах зорилготой шага тоглоё гэж хоорондоо судлаад бас нууц нууц мэдээлэлээ дамжуулах зорилготой тийм ах үссэн юм байл ирчүүд танда цуглуулж нарийн шир юм хоорондоо ярилцаж хөөрлж хоорлож тийм сайхан цаг хугацаа хамтдаа өнгөрөөгд тийм боцдог тийм л спорт та. Сайн уу, сайхан тусаж байна уу? Аа, сайн. Сайн явж ирсэн үү? Сайн явж ирлээ. За. Чихт их шагаан арганы холбооныхон дээр ирсэн байна, тийм ээ. Энэ холбооны тухай болон өөрсдийнхөө багийн тухай танилцуулаач. За, манай ч одоо үүсгэн байгуулагдаад 6-7 жил болж байна. Монголчуудын дунд цагаан сарын тэмцээн, үйл ажиллагаа, баяр наадмын үйл ажиллагаа болон улсын баяр наадмын үйл ажиллагаа болон тэрэн дээр ирж үзэж байж байгаа л тэгээ шага арваа гэдэг зүйл болдгийм байх байдгийм байх гэж мэдээд хуванттай танилцж эхлэх тэр харагдж байгаа хүмүүстэй танилцаад сонирхоо тэгээд ер нь бол сонирхож эхлээ суралцаад энэ дуртай болсон та. Энэ ер нь яг үйлс нь болохоор яг чехи шагааны юм яг манай энэ хойд зүгийн тэгээд литом шиз чесгээл япаан роднис гэдэг энэ хавийн залууч тэгээд яг үйлс нь болохоор энэ чооч гэдэг нэг зал байдаг байхгүй юу? Хүрлж байж гээд. А тэр залуу бол өөрөө яг Төв аймгийн Боруунжийн гаралтай залуу ба. Өөрөө Монголд байхдаа харвж исэн аав маа ахнаар нь бас харддаг. Тэгээ өөрөө бас тэрэндээ дуртай. Тэгээ ирээд эднэртэй цуг ирсэн юм билээ. Чэгэд. Тэгээ эднэр нэг өдөрт ажилтдаг нэг залуу найзууд. Тэгээ би нэг ийм гоё юм байдгаа. Өдөр энийг жоохон сурья ярий гээд л анх нэг театрын самт шиг юм дээр ингээл мод хийгээл манай нэг тоглолтчсэн. Аа тэрэн дээр бас энэ баяраа гэд нэг ах бас бийдгэн. Монгол улсын мэрэгэн цолтой. Тэр ах бас энэ дэдтэй заа зөвлөө. Ер нь анх яг үүсэл нь тэгж тавьчихсан байхгүй. Тэмцээн уралдаанууд зөндөөх оролтог Европ жилдээ Европ руугаа 5-6 тэмцээн лөө явж оролцдог. А Европт Монголын шагаан арганы холбооны ерөнхийдөө 10 гаруй улсад салбар холбоотой бүгд өөрсдөгсөн цомын тэмцээнтэй Европын аврагын тэмцээндээ тэр болгон тасралтгүй оролцож явдгаа оролцоор ирсэн. Аа ер нь бол үндсэн зарчим нь бол багийн спорт. Аа баг бүрэлдэхүүн бол 6 үндсэн гишүүн, 2 ба түүнээс дээш ер нь 3 ч байсан болох тийм үндсэн нөөц тоглогчтойгоор юм хэд багийн спорт гэж яддаг. Аа тэгээ жилдээ Европ Би холбооны хэмжээнд бол жилдээ 2 удаа нэг Европын аврагын тэмцээн, 2-т одоо аль нэгэн тэмцээнийг жил жилээр улс улсын цомын тэмцээнүүдийг заагаад цол олох болцолтой ингээд жилдээ 2 удаа цолны болцол ангах тэмцээн ерөнхийдөө явагддаг. А энд олгож байгаа тэр цол маань болох тэр Монгол улсад байгаа аймагуудын хэмжээний статустай тэм цол олгодог. Зарчмын хувьд 2 баг тал талаад нь хасаа гэж ядна. Цагаан хасаа юм дөрөд өстэй. Гэ 15-аар нэг багт 15, нэг багт 15-15 гэм хасаа өрдөг байхгүй. Нийт 32 хасаанаас тэнд суучаад 6 өдний ихний нийлэг үе, шовтрог үе, мэрэг үе 3 үе сууж байгаа байхгүй. Тэгээ нэг хүн 4 сум тавина. 4 сумд онол онсон нэг хасаагийн тэр бүгд онсон ч нэг хасаагийн л авах хэрэгтэй. Тэгээ энэ дараалалтаар яваад 15 удаа онод өөрийнхөө хасааг бараад айлын хасаа үлдээд айлын хасаанаас ингээд бас онч авч тэгж ядагдал хийх юм шиг байдаг. Энэ нь болохоор ингээд хаслаг гэж байгаа. Энэ сум нь. Ингээд энэ нь болохоор өөр агуу тийм хатуу тийм чанарын модор хийдэг. Одоо юм хамгийн хатуудаар могоо модод нь хаслаг гэж. Сайн хаслаг байгаа. Тэгээ ингээд сумаад сумын болохоор энэ буугийн таваар хийдэг хэмрээр гэдэг байгаа. Аа энэ ер нь бол инженеэр ойлгуулах юм бол зөвхөн буул гэсэн үг байна. Сумын гараараа л харамж. Тийм.
Энэ бол гол төмөр нь гэсэн үг. Энэ нь бол сум нь гэсэн үг. Энэ урд тагааны цагаан юм бол ово хараа гэсэн үг байхгүй. Тэгээ юугаа те. Дээшээ яваад тааш яваад нэмгээр яадаг. Ийм л энгийн зарчимтай байдаг байгаа шүү дээ. Яг тэр хасаа байгаа цэгээс яг метрийн сууж байгаа энэ үлмийн урд хүртэл цэг нь болохоор 4 метр 72 см. 72.5 см зайнаас. Эрүүлэгтгүүний бүгдийг Монголоос цахиж авчирхаа. Энд чинь өөрөөсөө хийжсэн тийм тохиолдол байх уу? Аа, ер нь хийн штэ. Энэ одоо бидтрийн тоглож байгаа тэр мод синти гэж яддаг байхгүй. Өрг. Аа, тэр нь бол бүгд л энд хийсэн. Өөртөө л хийсэн тийм оби моби бас юм асуулаад ингээл өөртөө хийсэн юм байна. Энэ хашлах сумыг бол яалчгүй Монголоос цахиж авчирч байгаа. Тэрнээс санд тэр 10 өрг сантиметрийг бол бид нөөсдөө хийж байгаа, хасаагаас өөртөө хийж байгаа. Ашлах сумаар ер нь авчирч байгаа юм тий. Сум урсан өөрөө нэг багтаа нэг зориулаад өрг хийсэн байна. Хасаагаа. Тий, хасаагаа. Хасаагаас хийсэн байна. Ашлахыг арай хийж чадахгүй байна. Материал нь олдохгүй байна. Одоо л хийнэ. Аха. Уучих чав манай багийнхын дуу ингээд нам байх ёстой шүү дээ намхан уугаалж ёстой. Тэгэл ингээд жоон чанхан уугаалаад ирэх юм бол за би ер нь жоон онохгүй те миний зоол жоон доор байгаа юм байна лээ гэж бодчих юм. Тэгээ жоон дээш нь барих гэхдээ те жоон өндөр байх юм бол энэ чинь чанхан уугаалаад ирэх за давх гад байна та жоон доош болох юм байна гэд тэрнгээрээ бас ер нь бас ойлголт нь. Одоо багийнхаа сум тавьж байгаа үний одоо тэр өндөр нам зоолтыг ер нь уухагаараа тааруулна гэсэн үг байхгүй юу? Жоон чанхан өндөр уухалах юм бол ингээд жоон дээш нь барай гэсэн үг те. Жохон намхон ингээ уух болох юм бол ер нь ингээд болсон байна. Өөрөндөө ингээ нэгнийх нь хоолоо молог юм байна. Бидтэй уучраас. Гол юм ярьчлаа. Одоо нийтийн сүлжээгээр. Нэг бол тактик байгаад тактик яаж. Бусад багуудний тактик хэрэглэхгүй юу? Бага. Бага үстэй тий ер нь нийтлэг. Нийт яриад тохирцооц байгаа шүү дээ багуудны хоорондоо. Би нэг олон жилийн хичээлээр баг болоод тоглоод ирэхээс тэгээ нэг нэгнийхээ ингээд нэг зан ч юм уу тэгээ яаж сум тавих уу яаж онох уу гэдэг баран ингээд нэг багцаа мэдээд тэгэл хараал тэрнээс ингээд ухаа нэг нэгэндээ урам дим өгөл юм л. Тэгээ ганц нэр баг хавууста тал нь бол манайх яг үндсэн яг энэ багаараа яг 5 жил явж байгаа. Яг энэ бүрэлдэхүүн нэг ч хүн өөрчлөлтөө Ноц нь юу вэ? Ноц нь юу вэ? Ноц нь энэ нэг их ойлгодог. Тэгээ зохион байгуулалтанд орсон тий. Ер нь тэгээд нэг нөхрөл гэдэг юм чааг үт. Гэр бүл гэр бүлээс тутгааргүй ер нь болцооч чаддаг. Зөвхөн энэ спортын дээрээ дээрэс нь ер нь босод зүйл амьдрал дээр ч бас нэг нэгэндээ тустай дэмтээ. Нэг нэгээ ер нь сайн ойлголцдог. Бараг ингээд төрснөөс өөрчлөнгөө нэг гэр бүл болцсон тийм ах түнэр шухуу болцсон. Тэгэл нэг нэгэндээ тэгж сайн ихтгэлцдгээс ахвал ер нь бусад зөндөө олон тэгэл тийм чанаруудаас ер нь ингэж ер нь удаашн тогтнож байгаа хэрэг гэж бодчих шүү дээ. Шага арва гэдэг спорт надад яг чиний санаж чинь үндэсний хувцас, үндэсний дуу хөгжим, дээрэс нь энэ Монгол хүний өөрийнх нь холч ухааныг илүү харуулсан ийм бүх одоо давуу талуудыг нэгтгэсэн энэ төрлийн спорт юм болоо гэж бодлоо. Тийм спорт аа. А би бол одоо ер нь багийнхаа ер нь хамгийн хотгонд амжилт байгаа. А тэгээд одоо ингээ манай найз нөхдүүд одоо миний үеийн залуучууд ингэн ер нь ингээл сакс волейбол, мэдбол гэж тоглодог. Тэгээд намайг одоо ингээ манай найз зарим чинь одоо чи одоо хөгшөөний спорт тоглодог гэх шиг нэ тэ. А тиймээс л яг энэ спорт чинь ингээ багаас нь ер нь их гоор сууртай, төвчээртэй ер нь юмд хүлээцтэй ханддаг болгодог. Одоо жишээ нь одоо ингээл залуу хүний ингээл уур омогч гэх юм уу те.
тийм юм юм одоо энэ спортыг сурсанаа ер нь жоохон багасдаг ч юм уу, юм хүлээцтэй ханддаг, төвчээртэй болдог. Темирхүү давуу талтай спорт л ер нь байгаа. Ер нь үндэснийхээ дээл хувц хувцыг ер нь өмсөх дуртай. Ер нь үндэснийхээ өвс соёлыг ер нь бусдад сурчлах, таниулах талтай. А би бол ер нь яг шагаа тоглодог ороо бол ер нь баярлж явдаг, бахархдаг. Энэ бол ер нь бас сайхан спорт. Хүнийг зөв төлөвшүүлдэг. Сайхан спорт байгаа. Бичлэг үзэж байгаа хүмүүс маань хандаж өгөх хүлээж. Одоо Монгол доо очоод наадж байгаа юм шиг, Монголдо байгаа юм шиг, Монголынхоо баяр ёслолд оролцож байгаа юм шиг, үндэснийхээ тий Монголынхын дүүстэйг уулзсан юм шиг, үндэснийхээ үндэс хувцыг өмсөөд Монгол хүмүүстэйгээ тоглож наадаад, Монголын үндэсний спорт одоо хаалт үзээ сонирхоод сонирхсан нэг нь хичээллээ суралцаад явахын төлөө шагаа арвай спорт дээр үлдсэн илж гараа, илж суралцаараа гэж хэлмээр. За та бүхэнд маш их баярлалаа. Спортын өндөр амжилт хүсье. Үндэсний өв соёлоо үргэлж цааш нь түгээн дэлгэрүүлж сурталчилж яваарэ гэж хүсье. За тань ч гэсэн ажлын өндөр амжилт. Европт амьдарч байгаа нийт монголчуудаа, нийт шагаа арваа сонирхч залуучуудаа, Монголд байгаа эдлийг нэгтэн хамаатан садан төр садандаа бүгдэнд нь эрэлхийлэх ад жаргал сайн сайхан бүхэн хүсэн ёроё. Эдгэн их монголчуудаа, Монголд байгаа ахмад үз, аав ээж, төр садандаа эрэлхийлэх хамгийн сайн сайхан нэг хүсэн ёроё.